Өдөр мэндийг хүргэе үзэгчдээ. Яг одоо мэдээлэл хэлбэр та бүхэнд хүрсээр байгаа. Энэ цаг үеичд бидний өрсөн зочин хүрэлцэн ирсэн мэн тухайлбал за залуус эрүүл мэнд төв биш. За амар төв шүү. Өдөр мэндийг хүргэе. Өнөөдөр бас дохио сэрэг дэлхийн нэгэн өдөр байгаа шүү дээ, тийм үү? Энэ өдөр бас мэдээж энэ хүү зүйл дээр анхаарах шаардлагатай болдог. Нөгөө талаараа бас сэрэмжлүүлэх шаардлагатай болдог. А бүр нөгөө талаараа бол дээр хүмүүсүүдийн эрхийг бас хамгаалж бас хайрахгүй болдгоо нэг өдөр байгаа шүү дээ. Тэгэд ерөнхийдөө өнөөдөр би бол нэг хүний эрхийн талаас нь ярих гэж ирсэн тийм. Тэгэд өглөөнөөс хойш ингээд энэ тэнд ингээд үзээд тахад нөгөө нэг тогтоо хүмүүсийг хязгаарлах хэвээр хаах хэвээр тийм. Айгуул баг ингээд нэг баг тустай юм лагер хуу юм барай тэнцэн байлгаж одоо тохиг сэргийлэх хэрэгтэй. Ер нь яг дохч гэлтгүй ер нь тогтоо тэнцвүүч хэмжээний өвчнүүд бол Монголд байгаа шүү дээ. Жишээлбэл элэгний БЦ вирус гэдэг юм уу тийм. Бас л адилхан үхэл дагуулдаг. Маш имжлэгтэй хэвчээ саяханаас дүнгийн имжлэгдэж ирж байна тийм. Ер нь хүн бол янз бүрийн өвчнөр одоо хор тавдарч гэсэн бас л хүлтгэл өвчин шүү дээ тийм. Тэгэхээр ер нь хүнийг ямар нэгэн байдлаар өвчнөр нь ч юм уу тийм эсвэл төрсэн байдлаар нь тийм. Ер нь ялгуурлан гадуурхаж нийгмээс юм гэж ялгуурлан гэдэг бол энэ өөрөө хүний эрхийн төрсмө юм хүмүүнлэг иргэний ардсан нийгмийн ойлголт ерөөсөө биш л тээ. Тийм учраас илүү тэр хүмүүсийг хэрхэн нийгэмшүүлэх үү, тэр хүмүүсийн сэтгэл санааг хэрхэн дэмжих үү, тээ. Яаж өвчнөдөө тулдахт нь яаж тэмцгүүж гэдэг юм уу, тээ. Яаж тэр хүмүүсийн эрхийг хамгаалах уу гэж тухай ярих болох ус биш. Яаж тэр хүмүүсийн эрхийг хязгаарлах уу гэдэг тухай яриа бол яг өнөөдрийн тээ хүмүүнлэг иргэний ардсан нийгэмд амьдарч байгаа бидний хувьд бол өөрөө жоохон цохимжгүй л яриа юм байна л та. Мэдээж эрхийн тал дээр ярихад бол иймэрхүү зүйл яригдах нь бол зүй ясны асуудал. Гэхдээ нүүнэг санаатай бүгөө санаамдгүйгээр ч гэдэм үү мэдсээр юм байж бусад хүмүүсүүд дамжуулах тэр эрхийг яаж хязгаарлах юм бол? Одоо яг мэдсээр байж дамжуулдаг юм бол баг энэ хорвоод нэгч байхгүй байхгүй чинь тий. Одоо мэдээж нөгөө хүн чинь дохтой байхыг ямар хэцүү гэдгийг өөрөө дотоороо тэр хүчнөөр шаналж байгаа юм шиг мэдж байгаа юм чинь аль болох хүмүүст дох түгэхгүй байх тий. А тэгээд бүр дэлхийд бүр сан хүртэл байгуулагдсан юм чи тий. Тогтоо байж байгаа дох эсрэг сан байгуулад тий. Тэгээд явсан хүмүүс маш олон байна. А дох хэрхэн тараад ийнэ гэдэг зүгээр энэ бол миний л бодол шүү. Мэдхгүй дох тогтоо гэдгийг мэдхгүйгээс л хүмүүс тарааж байгаа. Түүнээс биш өөрийгөө мэдээд бусдад тараагаад явж идэг юм бол энэ дэлхийд байх. Ер нь бол баг байхгүй байх гэж үзэж байна тий. А зүгээр яг тодорхой зохицуулах хуулийн дээр зохицуулсан байгаа. Манай эргүү хуулийн дээр байгаа шүү дээ. Өөр бэлгийн замын халдварт өвчтэй ч гэдэг юм уу дохтой гэдгийг мэдээд бусдад тараасан бол гээд бүр эрүүгийн хуулийн дээр зүйл заалт байгаа шүү дээ. А хэрвээ үнэхээр тгсэн бол тэр эрүүгийнхөө хуулийн зүйл заалтаараа л явчих. А түүнээс биш бусдад тохиолдолд тэр хүнийг тэр өвчтөөгөр нь дайландуулаад ч гэдэг юм уу те ялгуурлан гадуурхах бол өөрө болохгүй л дээ те. Тэгээ ер нь энэ зүйлийг яг ярихын тулд нөгөө хүний эрхийн түгээмэл түгхлээ бид нар ихлэд харах хэрэгтэй байх гэж байна. Тэгээд нөгөө хүний эрхийн түгээмэл түгхлийн нэгдүгээр зүйл заалтан дээр зүгээр англиар ийм байдаг байхгүй. All human beings are born free and equal in dignity and right гэж байгаа байхгүй. Бүх хүн dignity буюу нөгөө хүний эрхийн чанар болон эрхийнхээ хувьд яг бүгд ижил тэнцүү шүү те. Чи намхан байна уу хөдөөнийх байна уу эсвэл махтгүй те юу гэдэг те одоо бид нар нэг нэг айгүйх ялгуулдаг ш те аа наадах чи хөдөөнийх гэдэг юм уу те эсвэл одоо намхан гэл нэг нэг айгүйх доромжилдаг ч юм уу те тэрнээс үл хамааран те дохтой байна уу гей байна уу те тэр юу байхаас үл хамааран бид нар бүгд ижилхэн хүн гэдэг утгаараа эрхэм чанартай шүү те тэрийг л ойлгоорой те тэрийг л хамгийн гол нь тэр л юм аа тийм учраас хүн болгон ижил тэнцүү эрхтэй ижил тэнцүү хүн гэдэг тэр нэг эрхэм чанартай учраас бид биенийгээ ямар нэгэн байдлаар өвчин туснаар нь харин ч тэр хүнийг тэг өвчин туссан учраас илүү бид нэр одоо тий хамгаалах тий тэр хүмүүс сэтгэл зүйн дэмждэг өгөх тийм л байх хэрэгтэй гэж бодчих. Ажлын байрны тодорхойлолтон дээр бас зарим тохиолдол яригддаг шүү дээ. Энэ одоо тодорхой хэмжээгээр ажлын байранд орох нийлдэл санал ирлэхэд янз бүрийн шаардлагуудыг тавьдаг тэр дотор за дохын шинжилгээнд хамрагдсан байх ч гэдэг юм уу. Энэ нь өөрө хүний эрх рүү яаж өнгөс асуудал болж байна? Тийм энэ бол ерөөсөө нөгөө хүний эрхийг зөрчиж байгаа л асуудал шүү дээ. Ерөөсөө. Тийм учраас саяханас ер нь зөвхөн дохын шинжилгээ ч гэдэггүй тий. Урд нь гим хэрэг түгэж ороодчихсэн үү гэдэг юм уу тиймэрхүү асуултууд явдаг шүү дээ. Энд чинь өөрөө нөгөө хүний ялгуурлан гадуурхахсан л тийм л зал ямар нийгмийн гарал үүсэ чи ямар үе ч гэдэг юм уу тийм. Одоо жишээлбэл юу юм те заавал язгууртан байх хэрэгтэй юм одоо магадгүй сэхэтэн ч юм уу тийм. Одоо тэгээд ажилчин ангиувал яах юм ч гэдэг юм уу тийм асуултууд гарч ирж байгаа. Иймэрхүү нөгөө
хүний эрхийн мэдрэмжгүй асуултуудыг бид нэр анкетанд оруулмаар болно тий. Хэрвээ ийм асуулт байх юм бол одоо жишээлбэл яг хүний эрхийг дээдлдэг орнууд бол тэр байгуул өөр асуулт орохгүй тий. Ийм ялгуурлан гадуурхсан асуулт тавьсан байхгүй тий. Манай улсаас цагаа гадагшаа цагаачилж байгаа ч гэдэг юм гадаад улс орнд амьдрах эрхээ нийлгүүлж байгаа ер нь хичнээн хүмүүс яг энэ хүрээнд гадагшаа зөрөн гардаг бол. За яг тэрийг бол би яг энэ чиглэлээр нэг кейс тулгуурж ажилтгуу. Би илүү нөгөө хүний эрхийн агуулга талаас ярьдаг юм учраас яг энэ яг кейс ч гэдэг юм уу ийм талаас бол сайн мэдэхгүй. За баярлалаа. Ямар таа. Сэний нийтэд яг одоо мэдээлэл өглөөд бас тодорхой хэмжээнд за мэдээлэл хүргэж ажиллаж байгаа. Энудад бидний сонгосон сэдв бол Дохио эсрэг дэлхийн нийтийн өдөр тохиож байгаатай холбоотойгоор энэ талын мэдээлэл үзэгч та бүхэнд өнөөдөр хөтөлбөртөө төлхөө өрхөөр бэлтгэж байгаа. За хөтөлбөртөө хамтдаа баярлалаа. Үргэлжлүүлээд та бүхэнд үйл ядлын зарим хэсгийг зургаар үзүүлээ.